Бүгдэнд нь баярлалаа. Хайртай шүү гэж хэлье. За, байцгаана уу, та бүхэндээ өнөөдөр мэндийг хүргэе. За, өнөөдөр манай хүлээн авагчийн маань төрсөн өдөр тохиож байгаа юм байна. Тэгээ хайртай охиноос нь бид нар дамжуулж гэнэтийн бэлэг бариад өгөөч гэсэн. За, одоо бүгд орж гэнэтийн бэлгээ барьцгаая. За, сайн байна уу, эгч ээ. Алтан цэцэг те. Аа, эгч ээ цэцэг дэмжлэгээс авч байгаа. За, танд энэ сайхан цэцгийн баглаа төрсөн өдрийн мэнд хүргээд. За, энэ дарс харин тийм мэндчилгээний хамт ирсэн байна, эгч ээ. Баярлалаа. За, та хэнээс явуулсан гэж бодож байна? Мэдээ. Надад сая нэг хүн ярьсан шүү дээ. За, тэгвэл би мэндчилгээг танд уншаад өгөх эгч ээ. За, ингэж. За, 9 говийн ширхэг тоогоор ээждээ би дэндүү хайртай. Эвсэн сүгэн залгисан болохоор ээж минь та бурхнаас ч илүү халуун хэвлэлтэн амилсан болохоор хайрлахгүй байхын аргагүй. Хайрын бүү үүгээр өсгсөн болохоор хаанаас ч ирсэн ээждээ л очино. Та минь эрүүл энх урт удаан наслаарай, танд төрсөн өдрийн мэнд хүргэе, хайртай шүү гээд охин Заяагаас нь явсан байна гэж. За. Хайртай охиндоо хандаад. Бүгдээрэнд нь баярлалаа. Хайртай шүү гэж хэлье. Охиндоо хайртай шүү. Баярлалаа. Баяртай.